Улсын их хурлын дарга ирэх мөч шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 1-р сарын 14-ний өдөр Улсын их хурл дөрвөн мэдүүлсэн хөшгөн хөндөний эдийн засгийн чөлөө төсөв байгуулах тухай Улсын их хурлын тогтоолын зөвлөлийг хэлэлцэх хэсэг асуудлыг дус байнгын хороо 2022 оны 3-р сарын 16-ны өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Төсөл санаачлагч хөшгөн хөндөний эдийн засгийн чөлөө төсөв байгуулснаар нүүдлийн соёлын үндэс зүйлсийг харуулсан аялал жуулчлал, төлбөр таавар, бусад бооцоо тоглоом, дагалтх үйлчилгээ, соёлын бүтээл үйлдвэрлэл, худалдаа, олон улсын банк, санхүүгийн төв, бүхий аялал жуулчлал, бизнес, эдийн засгийн бүстдээ болох, шинжлэх ухаан, дэвшилтэт технологи, хиймэл оюун ухаан суурилсан экспортын чиг баримжаатай үйлдвэрлэл, инновацийн бүс бий болох, Ази Европыг холбосон худалдаа тээврийг хөнгөвчлөх, хөрөнгө оруулалтыг дэмжсэн санхүү эдийн засгийн зангилаа транзит Монгол улс болох зорилгоор тогтоолын төслийг боловсруулжээ. Улсын их хурлын тогтоолын төсөлд батлагдсанаар хөшгийн хөндийн эдийн засгийн чөлөө төсөлд доктортой аялал жуулчлал, амал цугаалгын бүс, чөлөө соёлын бүтээч үйлдвэрлэл, олон улсын худалдааны төвүүд, байгаль дэлхийн үйлдвэрлэлийн бүсийг байгуулах, Ази Европыг холбосон олон улсын тээвэр логистикийн төвийг хөгжүүлсээр уулуудхан салбараас хамаарлаас хараат ус олон толгуурт эдийн засгтай байх бодлогод нийцсэн нийгэм эдийн засаг хууль зүйн таатай үр дагавар үүснэ гэж төсөл санаачлагч үзжээ. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Бэйн Хамглан эдийн засгийн тооцоо судалгаа, дэд үтсийн асуудлууд дутуу байгааг анхаарах, Улаанбаатар хотын төвлөрлийн асуудлыг задлах, эсвэл эргүүлж төвлөрүүлэх гээд байна уу гэдгийг эргэн харж бүсчилсэн хөгжлийн бодлого дээр тулгуурлан кластер маягаар дэд үтсийн асуудлыг зөв төлөвлөх. Улсын их хурлын гишүүндээ батлуут бодлогын яам нь өмнөх чөлөө төс байгуулахад гаргасан алдаануудыг давтахгүйгээр дэд үтсийн болон төлөвлөлтийг анхаарах. Улсын их хурлын гишүүн Тэ Дорч Ханд бэлтгэл ажил хангалтгүй төгжрлийг бууруулах дагуул хот байгуулах талаас хандвал ажил явахгүй учраас санхүүгийн үйлчилгээ үзүүлэх крипто валютын арилжаа хийх улсыг харсан хөрөнгө оруулалтын татах боломжуудыг нээж өгөх. Улсын их хурлын гишүүн Хэ Болгон Туяа төр хувийн хвшлийн түншлэлийн талаарх эргэцүүлэн орчныг сайжруулах консорциумын сайн байгуулах боломж байгааг анхаарах. Улсын их хурлын гишүүн Бэ Инхбаяр хувь хүний болон аж ахуйн нэгжийн нэр дээр байгаа засгийн газрын асуудлыг хуульд нийцүүлэн шийдвэрлэх. Улсын их хурлын гишүүн Цэцгэрэн Бунц төрн дэд үтсийн асуудлыг шийдэх, чөлөө төсж явуулах үйл ажиллагаа хөрөнгө оруулалтын чиглэлийг төрөөс хатуу зааж өглөөгөөр уян хатан бодлого баримт зохицуулах. Улсын их хурлын гишүүн Жэ Батэрдэн газрыг улсын тусгай хэрэгцээнд авах асуудлыг шийдэх, үүнээс үүдэн гарч болзошгүй нөхцлөөс урьдчилан сэргийлдэг байх, өмнө гарсан алдаануудыг давтахгүйгээр концессийн үйлдэл үйлдүүлж дэд үтсийн асуудлыг шийдэх, чөлөө төсийн асуудлыг уян хатан тухайн нөхцөл байдлаас тохируулан зөв төлөвлөх. Улсын их хурлын гишүүн Жэ Ганбаатар аливаа асуудал сэтгэлийн хөөрлөөр биш бодитоор хандах, энэ төслийг зөв хэвэл Улаанбаатар хотын хөгжилд нэмэр оруулах давуу уламжтай. Бодлогын яамдууд чөлөө төсийн дэд үтсийн асуудлыг шийдэх, үүнтэй холбоотойгоор хотын төгжрлийг бууруулах тал дээр анхаарч ажиллах зэрэг сандуудыг хэлсэн болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийн үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг дэмжиж улсын их хурлын чуулганы нэгдсэн хурлаанд хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрх эмгшүүдээ хөшгийн хөндийн эдийн засгийн чөлөө төс байгуулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлцэх талаар эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэх та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.